За энэ хавар үндс суулийн нэмэлт өөрчлөлтгээд улсын хурлын гишүүд тойрогтой очиж ажилласан. За миний хувьд ихэд бараг цаатал нь 800 мянган км-т очиж нийтдээ 3780 орчим ард иргэдтэй уулзсан. Очиход тэр хүмүүс үндс суулийн өөрчлөлт, улс төрийн намын тухай хууль, сонгуулийн хууль гэхээсээ илүүтэй шударга ёсны асуудал, тэтгэврийн асуудал, тэтгэврийн зөрүүгийн асуудал 7 биш 5 жилийн асуудлуудыг нийт одоо уулзсан хүмүүс ихэнх нь ярьж байгаа. Та бүхэн ч гэсэн тэрнтэй бол санал нэг болоод өнөөдрийн энэ жагсаалд ирсэн байхаа гэж ингэж бодож байна. Тэгэхээр хэд хэдэн одоо ярих зүйл байгаа юм. Нэгдүгээр тэтгэврийн шударга ёсны асуудал. Жишээлбэл 30 жил эмч багш хийсэн, 35 40 жил эмч багш хийсэн хүмүүс ажил цөөхөн жил ажил хийжсэн, ажил хийж байгаагүй хүмүүстэй бараг ижил тэтгэвэр авж байна. Бид нар ер нь юу хийчих вэ гэж одоо хөдөөгийн ойлжгоо хүн ортол бас таарсан. Жишээлбэл тэтгэвэр гэдэг бол өөрийнхөө цалингаас би одоо насан өндөр болохлооро тэр мөнгө аван шүү гэж 35 жил 40 жил өөрийнхөө одоо мөнгийг устдаа хадгалуулчаад мөнгө хадгалуулаагүй хүмүүстэй адил мөнгө авахул шударга ёс муу юм уу? Энэ төр одоо ямар зүйл хийгээд байна гэсэн ийм асуудлуудыг ярьж байна. За нөгөөх нь энэ 5-7 бол уулын 7 байж болох боловч Монгол Улсад улс төрийн докторгүй байдал халаас илгээнээс болж маш их хүмүүс хохирдог. Өнөөдөр 16 оноос хойш 7 жилийн хугацаанд хідэн хүн тэтгэврийнхаа 1 жилийг дутуу байхад 5 жилийг дутуу байхад 6 жилийн дутуу байхад ажилласаа халагдав. Тэгэхээр тэр хүмүүс ажилласаа халагдаж нэг хохирно. Дээр нь яг тэтгэврт гарах 7 жилийнх нь хугацаа тасарч нэг хохирно. Дээр нь халагдсан үедээ одоо баг цалин авсан, баг урлаг олсон ингээд дунд тэтгэврийнхаа дундчийг доошлуулж нэг хохирно. Энд одоо үнэхээр шударга ёс байхгүй байна гэсэн ийм асуудлуудыг гаргаж ирж тавьж байгаа маа. Тэгэхээр энэ асуудлуудыг өнөөдөр биш өмнө нь хоёр жагсаалаар жишээлбэл 11 сарын ихээр энд тэсгэн хөтөн байхад бид нар жагсаал хийжсэн, та бүхэн бас оролцож байсан. Тэнгүүт он гараад энд тэтгэврийн хуулийг өргөн барьсан уу гэвэл өргөн барьсан. Өргөн барьчихад 6-7 сар болж яхад хилчихгүй байгаа юм. А гэтэл одоо хаврын чуулган дуусаад ажлын 15 хоног дутуу байна. Энэ 15 хоногт хилцэж амжихгүй бол намрын чуулган руу орно. Намрын чуулган руу ороод мөн ийм маягаар хойш нь тавих юм бол он гарна. Он гарах юм бол улс төрийн сонгуультай жил болно. Нөгөө одоо бүх хүн бараг би нэмсэн, би нэмүүлж байгаагээд улс төр болоод тэрнтэй нууралдаж юмны үн өсөөд ингээд бүх хүн нийтээрээ хохирох ийм үйл явц болж байгаа маа. А ер нь байна хуулийг хурдан баталж болдгоо үгүй та бүхэн харсан. Монгол улсын үндсэн хуулийг 3 өдөр 3 цагийн дотор батлаад өөрсдөө давхар дээл өмсөхийг бүгдээрээ харсан шүү дээ. Энэ чинь үндсэн хууль байхгүй. Тэгтэл ахмадуудынхаа тэтгэврийг нэмчих. Хохирсан хүмүүсийг толоовч тав болгоч. Үлдсэн нөхөн олоо хугацаанд одоо 7 жилээр гарч хохирсан хүмүүсийнхаа нөхөн олгорыг олгоч гэсэн ийм томтой хитэн санал тавихад зөндөө зүйлийг ярьж зөндөө аргач нь тавьж байна. Тэгээ одоо тэр асуудлаа энэ гаргаж ир тавихлаар одоо улс төр хийж яах гэж. Улс төр ийн гэдгийг чинь шал өөр асуудал. Өөрөөсөө эдгээр чинь улс төр хийгээд байгаа юм биш үү их аргач наар. А тэгвэл мөнгө байхгүй гэж хэлэх ба. Тэгвэл мөнгө өнөөдөр нүүрсний хулгай нэг гэд өөрөөсөө бид нар яриаг өөрөөсөө ярьсан 40 их найд. 40 их найд гэдэг бол Монгол улсын 2 жилийн төсөөс илүү мөнгө. А дээр нь одоо хөгжлийн банкны хулгай, жидүүгийн хулгай, энэ олон сангуудын хулгай гэдэг энийг зохицуулж чадах юм бол ахмадуудаас нэг харамлаад байх мөнгөл тэднүүдийн дэрэгдвэл дэндүү жижигхэн байгаа байхгүй. Хүүхдийн мөнгө бас энэ сэдвэн биш ч гэсэн анх төсөв ярилцж байхад арчсан юм хүүхдийн мөнгө бүгдэд нь өгье, адилхан өгье гэсэн. Үгүй тэгдэггүй маал гэдээсэн. Тэгээ сая одоо ард иргэдтэй очиж бүгдээрээ дил болгодуулж ирээд бүгдээрэнд нь өгье, өгөөгүүд нь нөхөн өгье гэж. Энийг бид нар эхэлж хэлдэггүйгэл эхэлж хэлдэг. Бидний үгийг ёстой тооч сонсохгүй, харах нүдгүй юм шиг харахгүй, жихгүй юм шиг сонсохгүй байсны гайнь бол сая хүүхдийн мөнгөн дээр нотлогдож байгаа маа. Хүүхдийн мөнгөн дээр өгье гэсэн бүгдэд нь өгье гэсэн, үгүй гэсэн өнөөдөр өгье гэж. Ингээд өөрөө үйл тамаа барж өсөлтөд хагаа зулгааж яснаас сөрөг хүчний бидний хийсэн үгийг тухайн тухайн үед нь аваад сонсоод хэрэгжүүлээд батлаад явсан бол өнөөдөр энэ жагсаал болохгүй байхсан шүү. Тийм л дээ. За одоо тэгээд бид нар цөөх, цөөхийн цөөх 62 хүний өөдөөс
бид нар нэг удаагийн 5 минутаар 11 гүн хүн 10 хүн үг хэлээд эднүүдийн чихийг сонсдол хэлж хүч өрөхгүй байна. Нүдийн хартал бүлтэтэл харуулж чадахгүй байна. Эний гол хүчвэл та бүхэн байгаа тийм үү? Монгол улсын өнцөг болон бүр байгаа тэтгэвртэй гарсан гарах гэж байгаа. Аавыгаа тэтгэвртэн гарах гэж байгаа. Ээжээгээ тэтгэвртэн гарах гэж байгаа. Залуучууд ортол энэ чагсаалыг дэмжиж ирэх хэрэгтэй. Тэтгэвэр гингүүт ахмадууд өөрсдийгөө өөрсдийнхөө төлөө тэмцэх юм шиг ингэдэг боддог зүйлээс одоо манай залуучууд дунд үеийнхэн одоо энэ сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй. Хэрвээ энэ тэтгэвртэй холбоотой асуудлуудыг их хэрэгсэл бидний хэлснээр та бүхний хэлснээр шийдэхгүй юм бол энэ шударга зарчмыг тогтоохгүй юм бол бүгдээрээ насан турсан бүх хүмүүс аав ээжийнхэн төлөө өвөө эмийнхэн төлөө жагсаал ганцаар үлдсэн тийм үү? За тийм болохоор өнөөдөр өнөөдрийн жагсаал бол шударга байх, тэтгэврийн зөрүүг арилгана гэж тэгшлэх байдлыг арилгах хин сайн хөдөлмөрсөн, хин нийгмийн даатгалд илүү мөнгө цуглуулсан хүн их авдаг байх. Амун одоо тэтгэврийн доод хэмжээгч гэсэн бас тодорхой хэмжээнд нэмж өнөөдрийн төмс гурил хүнсний хэрэгдээг авахд хинээс санаа зовохгүй ядаж нэг баланс өрдөг хэмжээнд баймаар байна шүү дээ. Баймаар байна шүү. Өнөөдөр эх өрөгчд мөнгөний долларын ханшийг 1500 болчлаа гэд нойлын цаас бариад өндөг бариад өгцөөд л байсан. Өнөөдөр 3500 600 болчингууд дөлөө дөнгө цараалаад дуурахгүй байгаа хөх. Энэ хоёрын хооронд яасан байх үгүй дэтгэр өвжгөө дэтгэрээ нэмээгүй гэж дэтгэр нь 2-3 дахин онцсон байна. Зөрүүлээд юмны өн 2-3 зарим нь 10 дахин өсчихсэн байна. Энэ байдлыг арилгах асуудал бол ээлж дараатай явнаа. Энийн гол үндсийн үндэс бол эхний ээлжийн дэтгэрийн асуудал байгаа учраас өнөөдрийн цуглаа юм аа. Тэгээ энэ цуглааны хийхэд жагсаалыг хийхэд маш их бэрхшээл толсныг одоо та бүхэн өөрсдөө нүдэрээ харсан. Айл үжээ бид нар 12 цагт хийгээд өнөөдөр цуглаан дуусчих хэвээр. Тэгэхдээ машин нь орж ирэхгүй, чанга эрэгч нь орж ирэхгүй, тог нь орж ирэхгүй. Тэгээ тэнд зам дээрээс орж ирэхгүй, ахмадууд өөрсдөө оруулж бараг өргөж ирж энэ жагсаалыг хийж байна. Ингээд та бүхнийг дэмжиж ирсэнд сошиалор нийгмийн сүлжээ, телевизээр арай дээр бидний үгийг сонсоод дэмжиж байгаа хүмүүс одоо бүгдээрээ сум сумандаа жагсаал хийсэн ч болно, аймаг аймагтаа жагсаал хийсэн ч болно, тэр болгоно одоо сошиалд давлгаалаарэ гэж хүсэж байна. Баярлалаа.